100 айлын нүүлгэн шилжүүлэх талаар судлах ажлын эсрэг хуралдлаа за ажлын эсгийг нийслэлийн төлөөлөгч төгөлдөр хахалсан байна. Нийслэлийн бүгдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн тогтоолоор 2018 онд 100 айл буюу төвлөрсөн барилгын материалын зах бодлооны төвийг үйл шаттай нүүлгэн шилжүүлэх талаар судлах ажлын хэсгийг байгуулсан. Уг ажлын хэсгийг өнгөрсөн оны сүүлээр шинжлэн байгуулсан бөгөөд ажлын хэсэг нийслэлийн төр захиргааны 15 байгууллагын төлөөлөлүүд багтсан. Ажлын хэсгийг нийслэлийн эрдэм төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч төвлөрд ахалж байна. Харин өнөөдөр тус ажлын хэсэг хуралдаж 100 айлыг нүүлгэн шилжүүлэхээр төлөвлөсөн налайхын барилгын материалын үйлдвэрлэл технологийн паркийн одоогийн нөхцөл байдлын талаарх мэдээллийг сонсож цааш зохион байгуулах ажлын талаар хэлэлцлээ. Ихэнх налайхын барилгын материалын үйлдвэрлэлтэй технологийн парк олон нийтийн өмчөд төрийн үйлчилгээний газрын дарга Бат Жаргал тус паркийн дэд бүтцийн ажлын явцын талаарх мэдээллийг өглөө. Тэрбээр налайхын барилгын материалын үйлдвэрлэл технологийн паркийн 13 га талбайг 100 айлын жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгчдийн үйл ажиллагаанд төсвөлсөн 1 үйлдвэр 0.5 га талбай ашиглахаар тооцвол 6.3 га ашигтай талбайд нийт 20 орчим үйлдвэр байх боломжтой. Өнөөдрийн байдлаар 100 айл үйл ажиллагаа эрхэлдэг 10 орчим аж ахуйн нэгж тус технологийн парктай үйл ажиллагааны гэрээ байгуулад байна гэлээ. Мөн одоогийн байдлаар паркийн цахилгаан хангамжийн ажлын явц 30% байгаа юм. Тиймээс ихний ээлжид 100 айлд цемент арматур, төмрийн худалдаа эрхэл томоохон худалдааны төв захуудыг нүүлэх боломжтой хэллээ. 100 айлд үйл ажиллагаа явуулж буй аж ахуйн нэгжүүдийн 59% нь барилгын материалын бөөний болон жижиглэнгийн худалдаа эрхэлдэг. Харин 41% нь тус худалдааг түшиглэн дагалтдах үйл ажиллагаа эхэлдэг. Ажлын хэсгийн гишүүдэд ажлын хэсэг байгуулах дараагийн удаа налайхын барилгын материалын үйлдвэрлэл технологийн паркт ажиллахаар санал нэгдлээ. Мөн налайхын барилгын материалын үйлдвэрлэл технологийн паркийн дэд бүтцийн ажил шаардлагатай төсвийг шийдвэрлэхээр ажилна гэдгийг ажлын хэсгийн ахлаг